Миний эхний story. Хамт ажилладаг хүнээ өөр хүний өдрийн хоолыг идээд байгааг нь call out хийсэн миний буруу юу? Манай найз N-ийн нөхөр Дэнтэй би хамт ажилладаг юм аа. N аймар сайн хоол иддэг бөгөөд Дэнд өдөр болгон маш гоё бенто бэлдэж өгч явуулдаг юм аа. Аним дээр гардаг шиг бентонууд. Йоо. Миний өөр нэг хамт ажилладаг Джон үргэлж Дэний хоолыг өөрийнхтэйгөө харьцуулан гоё харагддгийг нь магтдаг байсан. Гэтэл энэ нь сүүлдээ Дэний бенто хайрцагаас шууд идэх юм авдаг байдалд шилжсэн. Өмнө нь зөвшөөрөл авдаг байсан байх. Гэхдээ одоо тэр биднийг хооллож байхад зүгээр л суугаад өө энэ гоё харагдаж байна гээд л шууд хоолноос нь цавтаад аваад явчихдаг болсон. Дэн улам бухимдаж байгаа нь мэдрэгдэж эхэлсэн бөгөөд би Джонд наадах чинь бараг хоолных нь тал нь байна штэ гэх мэтээр үг хаяж эхэлсэн. Джон хариуд нь бүгд хоорондоо наалдсан байж штт энэ тэр гэж буфтнаад 3-ын 3 баншийг нь авах жишээний.